Ногоон автыг хүлэмжнээс өөдрөг амьдралыг хүлэмжнээсээ гэж хэлэхэд болж л байгаа. Ирүүл хооллол, ирүүл хүнсийг хүлэмжнээсээ. Урх бүр ногоон автыг хүлэмжнээсээ ариун ургац авч амьдралаа дээшлүүлцгээе. Алга дарам газрын амт гэж юм л байгаа. Жийн гой үнэтэй цайтай юмыг те би биш юм аа гэд өөр нэг хүнд боломж олох хэрэгтэй юм. Надад ирсэн юм чинь би бас айгүй сайхан сэтгэл зүйнхээ зориулж хий гэж бот. Улсын хурлын гишүүн өнөр болор гишүүн болохоос өмнө хэрэгжүүлж байсан төслүүдээ энэ удаад ч амжилттай үргэлжлүүлж байна. Түүний эхлүүлсэн хашаанаас 50 сая хүлэмж төсөл өнөөдөрөө Сэлэнг аймгийн өрхийн амжиргааг цар тахлын хүнд хизүү үед хамгийн бодитой оновчтой дэмжлэг ажил хэрэг болж байгаа төсөл хэмээн сэлэнгчүүд онцолж байна. Энэ бол одоо маш гоё том дэмжлэг. Эмэгтэйчүүд ээ манай өндөр болох гишүүнчүүд бас эмэгтэйчүүдийн хан зөвлөөр бас явдаг шүү дээ. Зөвлөлийн манд арга байгаа. Тэгээд ер нь бол олон талаар бид нар хамтарч ажиллаж байгаа. Манайч бич дээ өөрөө соёлын төв эрхлэгч юм. А тэгээд дээр нь энэ хүлэмж бол яг гоё эмэгтэйчүүдэд дэмжсэн. Ялангуяа хөдөөний бидэнд бол яг одоо юм ихэд их гоё тийм ээ. Яг одоо энэ чинь бидний энэ чинь одоо ингээд ажлынхаа завар ирээд ухаар ингээд суугаад дараа дараагийн айлууд маань ч гэсэн урамшаад явж байгаа тийм ээ. Өшөө одоо хүний итгэл алдахгүй энийг гоё ургуулчих юмсан тийм ээ. Энэ хүнийг ахаад ингээд урамшуулчих юм бол дахиад нэг хэдэн айл маань хүлэмжтэй болчих үед болох юм чи би тийм ээ. Ийм сайхан бодлоор бид нар энийг маш их гоё хүлээж авч ажиллаж байгаа. Өнөр болох гишүүнүүдтэй бас их талархаж байна. Ажлын өндөр амжилт хүсье. За хүлэмжээ яаж хуу өөрөө бол маш их одоо хөдлөмөр шаарддаг. За тэр хийрээ бол үр өгөөж ай хүндэр байдаг. За ялангуяа одоо энэ хүнсний төрөл бүрийн одоо нарийн ногоог сэлэншүүд бид хашаанда тариалж цаашлаад энэ дотоодынхоо одоо нарийн ногооны хэрэгцээг одоо 100% хангахаас гадна экспортын одоо зах зээл дээр гаргах одоо боломж бол бүрэн одоо бид нарт нээлттэй байна. За сэлэнгийн одоо айл өрх бүр хүлэмжийн аж ахуйг эрхэлж одоо хашаанаасаа 50 сая одоо энэ хөтөлбөрт нэгтгийг та бүдээс уриалж байна. Ер нь цар тахлын одоо энэ хүнд үеийг хүлэмжийн аж ахуйгаар дамжуулж ажилттай орлоготой бүгдээрээ даван туулъя. Өнгөрсөн хавар Сэлэнг аймагт хатуу хөлөөрөнд ороод өрхийнхөө амжиргааг дээшлүүлэх боломж хомс байсан зорилттой бүлэг рүү чиглэсэн хүлэмж төсөл үүдэнд нь хүрч өнөөдөр ургац зарим эхнээсээ ургацын дэжээсээ зах зээлийн эргэлтэнд оруулаад эхсэн байна. Энэ нь мэдээж хавар эхлүүлсэн дэмжсэн төсөлд ямар үр өгөөжтэй байгааг энд дурдах онцгой учиртай. Тэр бас эдийн засгийн одоо хөрөнгө оруулалтанд бас нэмэр болж байгаа л гэсэн үг. Тэ? Ер нь тийм л зорилттой энийг авч байгаа шүү дээ. Тэ? Эртхэн ногоогоо гаргая, боловсруулъя, гүйлгээнд оруулъя, зах зээл гаргая л гэсэн. Гүйлгээнд оруулж байгаа. Амжсан шүү дээ. Амжсан баг ихнийхээ гаргаа явуулсан. Тэ? Ер нь ингээд томчлал явуулаад өгөөд тэгээд байгаа шүү дээ. Тэгээ өрхи амжиргаад бол хамаагүй тас нэмэр болж байгаа. Одоо ирэх хавар бол энд ямар ч гэсэн 3 сар гаргаад дотроос сайхан юм гээд үрслэгээгээ хийгээд төрөл төрлийн үрслэгээгээ тэд нарыг гад өөрөө тархигаа тариад нөгөө босдоо нөгөө зарж борлуулахаа борлуулад өрхи амжиргаандаа хэрэглээд тэгээд дотор нь дандаа өгөрцөө мөн л ингээд өгөрцөөгээ тань гэж бодож байгаа. За энэ ковид та хүн хэцүү цаг үед бол одоо бүх юм хараа зэртэй байсан. Тэгэд ийм байсан хэдий ч гэсэн бас өрхийн аж ахуйг дээшлүүлэх гэсэн зорилготой бидрийн одоо эмэгтэйчүүдийн холбооны дарга маань хөлмжүүдийг бидэрт одоо өөрсдийнхөө зардал унаагаар ингэж авчирч өгсөнд маш их баяртай байгаа сум болгонд. Тийш дээ бид нар өөрсдөө энийг авна гэж явна гэвэл яг энэ хэцүү үед бол хэцүүл хэлсэн шүү дээ тий. Хүлэмж авсан иргэн бүрт гэрт нь хашаанд нь замынхан дагуу ингэж буулгаж өгч ингэж үйлчилсэн байгаа. Бид нарт бол авчирч өгсөн. Тэгээ нэг ясандаа баг зардалгүй ирчихэж байгаа байхгүй юу? Одоо нөгөө ковид гээд гэртээ сууж исэн. Тэгээд хүлэмж маань ирээд тэгээ одоо ингэж юм сайхан өгөрцөө ургаад одоо амьдрах удаа маш их нэмэр болж байгаа. Гэрийн эзэгтэй ядангуяа нэг гэртээ байж байгаа бүсгүйчд бол маш гоё том өрөнг оруулалт. Тойрогтой Сэлэнг аймгийн ногоочдоо хүлэмжийн аж ахуй эрхлэх чин хүсэлтэд эрэгдэд буюу зорилттой бүлэг рүү чиглэсэн 8 сумын 5 тосгоны 13 суурин газарт 40 ширхэг хүлэмжийг тараасан байна. Өөрөөр хэлбэл гишүүн болохоос өмнө хийж байсан ажлаа үргэлжлүүлэн хийж байгаа цөөхөн гишүүдийн нэг гэдгийг иргэд ч зохон тэмдэглэсэн юм а. Өрх толгойсон буюу хөшлийн бэрхшээлтэй ийм 2-2 эмгэгтэйчүүдэд өгсөн байгаа. А манай энэ суман дээр ирсэн хоёр хүлэмж бол ер нь имерх байдлаа мундаг ажилч чамбай бас хичээнгүү дээр нь манай энэ бүсгүй маань өндөр настай ээжиг асарч амьдардаг. Тэгээд манай бугантын өрх бүрт ингэдэг юм гоё төсөл нь хүрээд өрх бүр юм ташаандаа гоё дипломаттай
болохыг одоо хүсэж байна. Хамгийн гол нь ковид үед чи одоо тэр л айгүй чухал байлаа. Хүмүүс өөртөө эко цэвэр ногоо тээ ямар нэгэн химийн найрлага дортоогүй ногоо идэе гэж боддог болсон юм. Цар тахлын үед иргэд орлоготой байх нь маш чухал. Ногоочд тарайланчд хэрхэн ямар замаар хөдөлмөрлөж ашиг орлого олох нь тодорхой бус болж эхэлж байсан хавар өрхийн орлогыг дэмжих зорилготой хүлэмж төсөл эхэлж байжээ. Бид нар өнөөдөр судалгаатай, сургалтын хаврагт биеийн тусламж зарилддаг, гадаадтаас сургалтын хаврагт хүмүүсээр сонирхол хийдэг. Ийм болоо судалгааны газар бүр хэрэгтэй юм байна. Яг манай бүхэн хүмүүс зүгээр одоо сэтгэл хангамж маань яг зөвхөн хэсэг болоод жижиг бол төвөлдөлийн хөгжүүлэг, хөгжлийн өнөө багт төв баригдахаар байна. Өнөөдрийн хувьд таны хийсэн ажлууд ямар ч их хурлын гишүүн бай, ямар ч дарга бай, хүн тодорхой хэмжээний худалдаа нэг ханд 10 20 мянган төгрөгийн хэм юм байдаг боловч талах барих ямиг цааш өгч ирсэн үнэтэй байхгүй. Ягдгүй бүхэн гэрте байж байгаа үед энэ хүлэмжийг тарьсан хүмүүс бас энэ хүлэмжийг авсан хүмүүс айгүй олон давуу талыг бий болгосон. Юу нэг дахиад ингэж хэрэгжүүл хүмүүс бол авах л юм байлээ. Надаас яаж авсан, яаж авах вэ? Өө ямар боломж юм бэ л тэгэл хэлээ. Өрхийнхөө хэрэгцээг хангаа зогсгүй хамгийн гол нь ашиг олж нэмэлт санхүүгийн их усрээ хүлэмж төслөөрөө дамжуулан бий болгож байгаа хүлэмжийн аж ахуйн салбарт хөдөлмөрлөж буй иргэд Сэлэнгэ аймгийн ихэнх сумдуудад тосгонд бий болжээ. Тар тахлын үед ямар чухал шийдвэр гаргаж хүлэмж төслөө хэрэгжүүлж өнөөдөр үр шимийг нь хүртэж байгаа иргэдийн яраанаас Улсын хурлын гишүүн өнөр улрын санаачлан ажил болгосон төсөл цаана ямар үр дүнтэй хэрэгтэй төсөл гэдгийг та харж байна. Хүлэмжийн жилд 2-3 удаа цаашлаад жилийн 4 өдрөлд ургац авах бүрэн боломжтой. Энэ нь өрхийн хэрэгцээний хүрээнд бус нэмэлт орлого олж хөдөлмөрөөрөө үр шимээ бий болгох эхлэлийг үүсгэж байгаад бид баяртай байна. Хүлэмж төсөл яг өнөөдөр Сэлэнгэ аймагт ямар үр дүнтэй байгааг та бүхэн харлаа. Харин энэ хүү төслийн гол хөтөлбөр болсон хөдөлмөрч хүлэмжийн аж ахуй эрхлэгч нар төслийг санаачлагч улсын хурлын гишүүн өнөр болрог төвшүүлж ургацын баярт мөчөө хуваалцсан билээ. Богино хугацаанд төрөн шурхай энэ ажлыг зохион байгуулсан бас өнөр болрог гишүүнтэй маш их баярлж байна. Тэгээд бид нэр өөртөө энэ хүлэмжийг хөөцөлдөж яваад ингээ авчирчих гэсэн бол бас энэ хурд хугацаанд авчирч чадахгүй байх байсан. Өдөд ногоогоош тарьж амжаагүй байх байсан. Энэ сайхан хүлэмжээр хангаж өгсөн өнөр болрог гишүүндээ маш их баярлж байна. Тэр гишүүндээ маш их баярлж байгаа. Өшөө олон айл өрхүүдэд иймэрхүү дэмжлэг төсөлцөө үзүүлээд тэгээ болж үтх талаас нь харж чандаарэ. Баярлаа гэж хэл. Би аж ахуйг дэмжиж ажиллаж байгаа өнөр болрог гишүүндээ маш их баярлалаа гэж хэлмээр юм. За ингээд хүлэмж төслийг шатлалтаагаар маш амжилттай хэрэгжүүлж байгаа улсын хурлын гишүүн Дамдын сүрэнгийн өнөр болгодоо ажлын амжилт хүсье. За ингээд өнөр болгодог гишүүндээ болон ерөн сумын мэтчүүдийн холбоо бусад одоо ажлын хэсгийн хамт олонд маш их баярлалаа. Манай буган тосгоныг дэмжиж ажиллаж байгаа их хурлын гишүүн өнөр болор Сэлэнгэ аймгийн эмгтээчүүдийн тэргүүн гишүүндээ одоо маш их баярлаж талархаж байна. Ингээд цаашдын ажилд амжилт, ажлын өндөрс амжилтыг хүсье. А гурав төслийг одоо ингээд амжилттай хэрэгжүүлээд олон хүнийг хамруулад олон хүний амжилт ахуйд хэрэг болоосаа тэгээд өнөр болор гишүүндээ маш их баярлалаа. Ер нь бол орон нутгаар орон нутгийнхаа бол эмгтээчүүдийн амьдралыг дээшлүүлэх өртгийн түргэн хугацаанд өнгөтэй болох амжиргаагаа дээшлүүлэх хийж байгаа ажилдаа өөрийгөө урамшуулах өртгөө урдан олоход асар их ачаалттай байгаад хүлэмжийн энэ асуудлыг шинжилсэн өнөр гүшүүнд бид бүхэн аягүй баярлж байгаа. Олон мянган ногоочд хүлэмжийн аж ахуй эрхлэгч эмэгтэйчүүд өрхүүд хүлэмж төслөөс ямар их урам авч дараа дараагийн ажлаа төлөвлөж байгаа нь улсын хурлын гишүүн өнөр болорт энэ төслөө үргэлжлүүлж өргөжүүлэх ёстой гэсэн урмыг өгсөөр байна.